1974 оны 9 дугаар сард нийгмийг аюулаас хамгаалах яамны сайдын тушаалаар Эрдэнэт хотын нийгмийг аюулаас хамгаалах хэлтсийн бүтэц 8 хүний бүрэлдэхүүнтэй анхны цагтан сэргийлэх групп байгуулагдсан нь Орхон аймаг дахь цагдаагийн байгууллагын эхлэл болсон түүхтэй. Группийн даргаар хошууч Бадмаараа томилогдож, аюулаас хамгаалах ажил хариуцсан төлөөлөгчөөр Эш Дорж, Б Баянжаргал, С Чулуунбаатар, цагдаагаар П Баточор, С Болд, С Эренцэн Норов, Г Давгсамбуу нар томилогдон ажиллаж байв. Энэхүү анхны бүрэлдэхүүн нь тухайн үеийн Эрдэнэт хотод хууль сахиулах үйл ажиллагааг хэрэгжүүлэх, нийтийн хэв журам хамгаалах, гэмт хэрэгтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх, иргэдийн амгалан тайван байдлыг хангах үндсэн чиг үүргийг гүйцэтгэж өнөөгийн Орхон аймаг дахь цагдаагийн газрын бат бөх суурийг тавьсан байна.